За, сайн байна уу? Өдрийн сайхан мэнд ээ. За, надад болохоор нь Боржин Батмунгийн сэрэгт батрагт баруун үзмтлээ уугуул одоо шилэн гол аймагт ингээд ажид орж байна. Орд одоо сүлжээ холбооны дээрээс одоо ингээд өчхөд хос холны тухай одоо их юм явуулчих юм байна. Алуун дарах гэж байна. Битлэг хийсэн. Тэгэхээр одоо энэ тухай бас нэг өөр их зүйл удлаа мэт ярьчихъя гэж утсан. Одоо бол манай үндэстэнд одоо өөр үг хэлэн одоо хамгаалах чангалгын цаг болоод байна. Тэгэхэд та нартаа одоо чагчин болоод чайчин мэтэлж ийш шүү даа гэсэн энэ үгсийг дамжуулж. Манай гэрээ ахмадууд одоо юу их тухай хүүхдээ яаж сургаа өмөөжөх тухай энэ хос хэлнэ сургаа өмөөд ямар шиг хар унгалтай хэсгийг одоо та нар минь мэдэх ёстой. Ганцхан өвөр Монголд л одоо ингээм имэлд байгаа учир бишээ. Дэлхийн бүх улсад одоо ингээ тархаж байна. Дундуур тусын чоо тод үндэстэй эрхийг одоо ингээ дураар харагжуулж одоо чоо тод үндэстэй үхэл үссэн мэтхий одоо устгах нэг жих юмдлээ бол одоо бүх дэлхийгээр анхаарч байна. Тэгээд ил усд байгаа эрдэмтэн боловсрч гэсэн одоо өөрийн үжил бодлоо ярьж байна. Өөрийн үнд цусланыхаа эрдэн ус одоо нэг хэлэн яаж хамгаалах тухай одоо бас их сайхан шингэл боёо бичлэл ганаар бас яраа ихтгэл хийж явуулж байна. Тэгэд та нар минь Монгол хүмүүсийн хувьд энэ удаа яалаач гэсэн өөрийн үхэл өссөн бичгэн бутаа авч явах нь өөр хариуцлага цанг биелүүлээрэ гэж хадаж явахмаар байна. А би ч гэсэн тэр надад яаж ч болноо, гэрчиж болноо, явчиж болноо, хавааж болноо, махч усыг батлагж болноо. Гэхдээ би энэ өөрийн үх усг битхэн их хэлэн бол би сүнсээрээ ч гэсэн маннаа. Тийм болохоор та нар минь ч гэсэн удаа тийм байх болтугай гэж та дүнд байна. Энэ бол миний жинхэнэ сэтгэлийн үх. Бид яасан ч өөрийн үх усг битхэн их хэлэн бол хаягд болохгүй ээ. Эхлэн хайна гэдэг чи эхөөнийг мартаж ийн эхтэн илвэрлэл зүрмгүй байна гэж таадал шүү да. Олон жун жилийн тэртегээс манай өвгдөө хэцүүд тийм мэрвагүй хүмүүсүүд энэ өөрийн үхэл үссэн мичиг тий эх нутаг газар шороо эдгэрийн толоо жос махаараа ингээд хамгаалж ирсэн имийг өнөөдөр бидний энэ үйдээр ирээд ингээд тав талгаар тий ямар ч одоо цусны өргөдөлгүйгээр ингээд аль бага алтхан даан чар юм шүү. Тийм болохоор та нар минь чармигаараа манай Монгол том тэр бүхнөөр одоо энэ анхаарал давбал тарнаа гэж бодож байна. За, цагийн харгалаас одоо энэ төртөл ярий. Тэгээд сүүлэр ус залгаж ярих болно. Тэгээд энэ үчирийн баран бартал одоо ярих болно. Энэ одоо дэмий утгагүй 9 сарын 1 болох юм. Тэгэд 9 сарын 1 болоод ямар байна. Бас залгаад бид тэмцэл хийнэ. Яасан ч одоо өөрийн үхэл үссэн бичиг хэлэн хамгаалахад одоо аль багаан жоруулах нь чи юусны хэрэгэ гэж бодож байна. За, та нартай баярлалаа.